эхлэсэн эрхүү бодис зөвлөлийн сургуулийн сурагчдыг нэгдсэн дөрөв тусаар хангах гэж байгаа. Уг нь бол 8 дугаар сарын 25-наас эхлэн бага ангийн хүүхдүүдэд дөрөв тус очих ёстой байсан. Гэвч өнөөдрийн байдлаар оюутны нөхцөл эхлүүлсэн газар том цөм байна. За уг нь жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих замаар оюутны үйлдвэрүүдийг нэгтгэн дөрөв тусыг оюулахаар анх хэрэгжүүлж байсан. Гэсэн хэдий ч 7 компани монополдон энэ эрхийг авсан гэдэг их сургуульчуд мэдээж байна. Монгол Улсын хэмжээнд энэ жил ерөнхий боловсролын сургууль 52,000 хүүхэд суралцсна гэсэн тооцоо байна. Энэ жилдээ багтаан ядаж 42,000 хүүхдийг дөрөв хувцаар хангахаар төлөвлөсөн. Харин Монголын аялалчдын холбоо, Монголын ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн холбоотой хамтран дөрөв хувц үйлдвэрлэх төслийг боловсруулан хамтран үйлдвэрлэл эрхлэх аж ахуйн нэгжийг шалгаруулан хуваарьсан байдлыг тавхан харж байна. Энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх компанид шилмэл загвар, өөл өмнөж, төмөр тэрэг, шүтэн уул, эрд сүлж, торгон хийц, бүтээч үйлсгэх компани гэж юм аа. Тухайлбал шилмэл загвар компани гэхдээ сурагчийн дөрөв хувц үйлдвэрлэх ямар ч туршлахгүй захиалгаар загварын хувцас үйлдвэрлэдэг газар юм а. Өөл өмнөж компани нь сурагчдын цанц олон жил үйлдвэрлсэн сайн талтай хэдиж бусад өмд майк зэргийг үйлдвэрлэх хүчин чадал тоног төхөөрөмж байхгүй юм а. Төмөр трейдинг компани нь уг нь хуучин дөрөв хувц үйлдвэрлэдэг байсан ч голөгдөн зах зээлээс шахагдсан юм а. Тухайлбал Шинэ Монгол сургуулийн усан зэргийн загвартай дөрөв хувцыг үйлдвэрлсэн ч чанар стандартын тал дээр олон хил ам дагуулж ирсэн юм а. Харин бус компаниуд нь ажлын хувц үйлдвэрлэдэг хүчин чадал муутай үйлдвэрүүд байхшигтэй. Гэтэл яамны зүгээс эдгэрийг мэдсэн ч мэдээгүй юм шиг нүтэн балай чихэндөлөө явж байна. Энэ бол манай жижиг дунд үйлдвэрийн одоо гол одоо зах зээлийн анхны баталгаа болж байгаа учраас энэ дээр бол хувь хөвшилч гэсэн өөртөө санаачлагтай ажиллаж тухайн ажлын байранд бас чанарын шаардлага хангацсан тухайн одоо ойж байгаа ажиллах хүч нь бас мэрэгшсэн тухайн ойж байгаа бүтээгдэхүүн нөгөө эндээс анх батлаад гаргацсан тэр чанар стандартын шаардлагыг хангацсан юм гол гол үйлдвэрлэлийн нөгөө нөхцөл шаардлагуудыг л бол бид нар тавьж байгаа. Тэгээд хүсэл төрүүлсэн компаниудын бол холбогдох газруудтай нь бол холбож өгч байгаа. Мөн энэ бүхэнд ашиг сонирхлын зөрчил нөгдөж байгаа гэх сурвалжууд хэлж байна. Төсөл хөтөлбөрийг боловсруулсан гэх Монголын аялалчдын нэгсэн холбооны жаргалмаа гэх юмхтэй өөрийн компани болох Төмөр Трейд компаниа нөхрийнхаа нэр дээр шургуулсан байх шигтэй. Мөн дүү оюун жаргал хамаатан садныхаа хүмүүсийн нэрийг оруулсан байна. Мөн эдгээр 7 компани дотор нэг гизний 2 компани орсон нь яа харахгүй холбогдох байгууллагууд шалах шаардлага харагдаж байна. Уг нь бол төслийн өртөг 10 сая төгрөгнөөс дээш тохиолдолд тендер зарлагдах ёстой байтал энд тендер зарлагдаагүй юм а. Ахтуусаар энэ хүү хувааж авсан атлаа зах зээлийн үеэс эхлэн хүүхдийн дөрөв дэх хувц үйлдвэрлэн сайн муугаараа дуудаж авсан дөрөв дэх хувцсын нэг жилдүрийг оруулдаг байна. Загварыг бол зөвхөн цөөхөн гэдэг хүний хүрээнд хүүхдэд тохиромжгүйгээр загвар батлагдсан. А дотоодын үйлдвэрийг дэмжиж тэр загварыг бид овсоох бол манай үйлдвэрүүд хүлээж аваад ойхад бэлэн байсан. А гэтэл яг өнөөдрийн үйлсээр яасан гэхээр зэрэг энд ямар ч өрсөлдөө явагдаагүй. Тендер зарлагдаагүйгээр 7 толгой компани гэдэг нэрэтлээ 7 компани ах дүүс үр хүүхэд авгаа нөхөр гуртлын ингээд бүх сургуулиудын зах зээлийг хуваарлж аваад өнөөдөр дөрөв дэх сургууль үйлдвэрлэж ингээд бүх гэрээг хийх гэж зогсож байна л да. Дөрөв дэх үйлдвэрлэх төсөл дээрээ сарахад бага ангийн хүүхдийн хувцас 41,000-аас 62,800, харин дунд ангийн хүүхдүүд 76,000-аас 78,000 төгрөг, ахлахангийн сурагчдын хувцас 89,000-аас 98,000 төгрөгийн хооронд гэж заажээ. Гэтэл нэг айлт 2-оос 3 хүүхэд сурсдаг дунд орлоготой айлуудын хувьд мөн л хүн тусах үн юм а. Харин олон жил хүүхдийн дөрөв дэх үйлдвэрлэсэн компани айлтчин үнийг чанарын өндөр түвшинд 2 дахин хямд өнөр үйлдвэрлэх боломжийг хэллээ. Уг нь бол эхний ээлжийн хувцсыг 8-р сарын 25 дараагийн ээлжийг 9 сарын 25 хамгийн сүүлд ахлахангийн сурагчдын хувьцыг 10 сарын 25-нд хүлээлгэж өгсөн юм а. Гэвч өнөөдөр нэгч дөрөв дэх хувцас үйлдвэрлэгдэж байна. Нар нэг айл болгонд байдаг ээж хүн хар ухаанаар бодоход 1-5 дугаар ангийн охин 1.10-аас 1.50 өндөртэй байдаг. Энэ хүүхдийн хувцсны уртын гимжээ 60-80 см. Тэгвэл 1.50 өргөнтэй даав 60-80 см л орно энэ хувцсанд. Тэгэхээр энэ 1.16 сая төгрөгийн үнэтэй юм чинь зөвхөн метрал нь 16,000 дотор багтчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр 37,700 татвар шингээр 41,000 хүрэх ямар ч үнэлэх байхгүй. Энэ дээр бол ер нь үйлдвэрлэлийн үйл явц одоо бүх үйл ажиллагаанд хяналттай ажлын хэсэг бол манай яамны төрийн нарийн бичгийн даргаар ахлуулад боловсруулын яам бол нарийн бичгийн дарганы хяналтын зөвлөл одоо байгуулагдчихж байгаа. Чингис Бондоос олох 20 тэрбум төгрөгийг авахар улаарч байгаа эдгээр компаниуд бяцхан хүүхдийн эрүүл мэндийн шаардлагад нийцсэн хувьс хин гэдэг бас л эргэлзээ төрүүлж байна. Цаг хугацаа тулсан учраас урд хөрчөөс хямд хувьс бүнт ингэж зарахгүй гэх баталгаа байхгүй маа.